шүхэрч бүнэ. Манж дайчин улсын тэнгэрийг тэтгсэн 10 дугаар ам билээ. Улиастай цууга зарилгийн манж сайд Автайсан хааны байгуулсан Эрдэнэ зуугийн хийдийг сонирхон үзэх гэж зуны дэлгэр сайхан цагаар зуугийн цамын үйсд очисон байжээ. Ойр хавийн Монгол ноёд тайж ард олон цам үзэх гэж зуугийн орчин тойронд ихэл хөлтэй. Энд тэнд гүйрээ майхан хоёлын хувцас хүмүүсэн хөрөн улаан сарайтай өргөн хинхтэгтэй итэр талын хүдэр ирчүүд чилгэр сайхан биетэй сайхан царайтай хүүхэн тэгшхэн зассан дээлтэй гоё имэл нудрахтай морио унацган хид хидээрэ дөрөө зэрэгцэн өргөн талтай хүч явхыг манч сайд үзээд морин чадамгай бичиэрэг зориг хатан энэ монголчууд мана манжаас давуу эртний соёлд ирэх чөлөөнд дуртай улс ажээ. Уран арга эс хэрэглвэл захирахад амаргүй улс. Шарын шашнаар номхотгох гэж тэнгэр тэтгэгч эзний явуулж байгаа бодлого маш мэрэгэн ажээ хэмээн бодсоор Эрдэнэ зуугийн цамын ба хэрэглэл маш нарийн гоёмсог гоёмсгийг гайхан монгол орчуудын чадлыг багтан үзжээ. Баруун зүг шин хязгаар Хошоо аймгийг байлдан дараагаа энд явуулсан манж сайд Бий Хатингар морин цүрхийр нойр бахтай эрт босдох хүн байжээ. Зуугийн их лам танаас зарилгын сайдд тус хайлан барьсан гэрээс нар битүүгээр гарч хээр тал сайхан өвс цэцгийн үнэр анхилсан агаарыг амсгалаад гадаа орчин тойрныг үзэж Эрдэнэ зуугийн олон сум дугны оройг хартал зуугийн их сумын орой дээр нэг юм хөдлөх шиг болжээ. Шуу гэхэд дэндүү том, хүн гэхэд тиймэрт хар үүрээр сүмдээр хэн гардаг үлээ гэж тэр зүг гайхан хартал үнэхээр хүн бололтой. Энэ ямар хүн юу хийж байгаа билээ гэж ажиглан ширттэл нэг хүн сүмийн орой дээрээс доош өсрөх шиг боллоо. Араас нь шүхэр шиг нэг юм дэлгэж тэр хүн шүхэрт өлгөгдөн үүрийн зөөлөн салхи даган намрын цэлмэг өдөр шүлсээ дэлгэн эсэх аалц мэтэ гар арвганан шүхрийнхээ татлагыг татж залж нисээд далд оржээ. Баахан удас хийгээд бас дахин зуугийн өндөр шүмийн орой дээр өглөөний тэнгэрт маш тодхон зурааж үзэгдээд бас хараажээ. Манж сайд түүнийг ихэл жиг болгож дахин сүм дээрээс үсрэн буухыг хичнээн хүлээтэл үзэгцэнг. Сайдын бараа болж явсан цэргийн дарга нь гарч орон амбаныг осолсонд хариу ёслон төгс хийгээд гэртээ орчоо. Хойш өглөө юу болдог бол бас л энэ үед гадаа гарч үзье гэж бодчихэ. Хойш өглөө муу өнөөх сүм дээрээс тэр шүхэрчин хараажээ. Хүн амтан цөм унтаастай гэж бодсон бололтой үүмэлэн цочоо хөнгөтөл дөрв дахин хараагаад үзэгдэхгүй болсонд түүнийг алсаас харж байсан манж сайд дотроо гайхан цамчин цөмөрөө хэдийн бутсан тул манж сайд тэр өдрө улиастай буухаар болж их ёслоор зуугийн лам тушаалтан мяндахтан үдэх ёс үдэх үеэс амбан сайдаас зуугийн их ламд хоёр өглөө үдснээ гайхан хэлж зуугийн лам махлаг том биетэ олныг захирч зурсан эзэрхэг царайтай өвгөн тэр манж сайдын үгийг сонсоод танхаа банднаар дүрсгүйтэж байгаа болоо да. Учрыг нэгтэлж мэдээд номын сахилгад алдсан тэр ховргыг хэрхэн шийдэхсэнийг сайдад дараа айлтхыг хичээ. Ээжийн эвлэг зөөлөн гараараа ар нуруугийн илж байх шиг болж буня гинт нүдэ нээж үзвэл хамаг бие хөшиж нуруу зоо тисгэлгүй хорсон өвдөж нэг мэдхнээ баруун гараа дэрлээ зүүн гараа бие дагуул сунгаж хөвтөж байгаа арслангийн маягаар хууч юм уу журам дээрээ эцгүй хээр уулан төвтөж байснаа гайхан мэджээ. Тэр нуруугийн зөөлөн гараараа илж байсан ээж нь биш сагсгар үстэй нохоо долоож байснаа жаал бандийн хөдөлс хийгээд нүрийн тушаа ирж нэг долоочхоод оцойн сууж сүүлэрээ газар пад пад цохилж буньягийн царайг цэцэн нүдээр ширтэж босож өндийж үзгэсэн юм шиг л харжээ.
Бония тэр нохойг өдөр бүр ясмаа хаяж өгдөг золбон халтар гэж таниад хөдөлж босох гэтэл бүх бие хөшин уруул хатаж ам тэсэлгүй цанган цолгоо заацсараа задрах гэж байгаа юм шиг маш шид өвдөжээ. Хамаг би хэмэх зад буусан юм шиг нүд эрээлжлэн зохио өнөс гэж нэгэн хэсэг хөвтөд дахин нээж урд нь харагдаж байгаа газрыг гайхан хартал зуугийн лам нарыг яс тавьдаг газар мөн бололтой. Тэнгэр баахан үүлтэй хээрийн сэрүүн салхис ингэнэн жаал хүүгийн халууран өвдөж байгаа биеийг дэвүүрээр дэвэх мэт сэрүүцүүлэх ажээ. Буньягийн ухаан санаа оролдон зангирч жушаан утас мэт хөврөн их захгүй болж юунд энд яс тавьдаг газар хурч ирээ твтэж байгаа билээ. Хэдий таньдаг энэ газар дэлхий хөх тэнгэр яга жигтэй шарлаж сонин өнгөтэй танигдчихгүй хачуу үзэгдэх боллоо. Болов. Би энд хичнээн хэвтэв гэж боттол гинэ тухайн орсон юм шиг сэтгэлд нь хамаг юм татган санагдлаа. Улиастай амбан сайд явсны хойш өглөө нар битүүгээр зуугийн гол сүмийн орой дээрээс дахин нисэх гэж шүхрээ үүрч гараад татлах холбоогийн хоёр гараа суган доороо бэхлээд доошо өвсөн татлагын ээлж ээжлэн татд залсаар урд нь урд өглөөний хөөсөө нилээ толбуусандаа ба бахтаж шүхрээ яаран ихвч дахин сүмөө цэмхэн хөл нүцгэн гүйхтээ анх лойланд орхимжоо дэлгэн нисэж явсан лам нарын бяцхан баримлыг үүснээ санан авч хулгайгаар замын хэрэглэл номын баримтхийн хуучин даавуу сим зүүж багшийнхаа хуучин шүхрийн үлгэрээр хийгээд хашаан дээрээс үүрийн шүнээр үсэрч шүхрийн голд нь салхитэйш гарах нүхтэй болгож тэр хэмжээ нь их болгосоор давхар илүү байшингийн дээрээс зүрхлэн өсөж сургуул хийж шүхрийн хүн унтсан хойно хулгайгаар засаж сэлбсээр зуугийн баг шид дуган дээрээс үүрэн шүнээр үсрэн хальж эцэс сүүлдээ өндөр сүмэн дээрээс үсэрч шүхрээ залж улам улам ахиул нисэж байснаа санаж нүдэн ханаад амбан явсны хойд өглөө босон явдлаа бодоход сайн нисэн улам урамшиж дахиж сүмэн дээрээс авирн нистэл доошоныг харсанд хідэн чирэг дугуйчнаар сүмийн довжооны хайсан цаана бүгж байснаа өндийн харах нь үзэгдэж одоо л хэрэг биш боллоо гэж агаарч шүлсэндээ ас нь нисэж аваа аац шигэл гараа аргамнуулан салхины айсыг дагаж хэрэм даваад буудаг бол ухаантай юмсан гэж боттол сүмийн довжон дээрээс гутал нижгэнэх чимээ гарч ирлээ. Чим үе яаж байгаа нь энэ вэ гэж гүйж амсгаатсан бүдүүн цохор дугуйч буняг тас тэрж хідэн дугуйчнаар шүхрийн мус татаж аваад их гисгүйд хүрхсэн нь санаанд нь орв. Оргүй юм боллоо гэж буньягийн зүрх түгшин хоёр талаас чирэг дугунч нарт шахуулан их гисгүй төртөл эрт дунтаж орой босдог гисгүй лам хэдий босож өргөөндөө хүрдээ эргүүлнийхэн хоймортой сууж байснаа задарсан хар тарих чи яаж байгаа нь энэ вэ? Орон хийдэд түмэн төвөг татаж зарилгийн амбан сайдад ёсон бос явдлаа мэдгэцэн чамайг зад торлогдож олон шавнарт цэрлэл үзүүлнэ гэж нүүр нүдгүй загнаж зуугийн ламд муу нохо бэндийг явсан бус хэрэгслийн хамт барьсныг айлтгах гэж шавнараа зарж удалгүй зуугийн ламын шавь нэрж багш буняг яаж нисснийг үзэх гэж байна. Сүмийн тэнд аваач нуу гэж иржээ. Шүхрээ татлагаар нь хоёр сугандаа торгоод нисдэг тэр сүмийн тэнд хийдийн мяндагт нь цөм нэгэн зэрэг зарлсан мэт зарлсан мэт хэдийн цуглаж зүрх төвшин айж имээсэн буня тэр их багш лам нарын өмнө сүгдэн суугаад зуугийн их лам за чи бидний өмнө нэг нисээд үзээ ямар бүх шулам чамд ийм арга зааж өгсөн юм бэ гэхэд гисхүйд зандруулсан буня бүх бие чичрэн айн имээж дахин тэр сүм дээр гараад шүхрээ татлахаар нь хоёр сугандаа торгоохдоо айсанда болж ухаан нэг орж нэг гарч байх шиг болж өндөр сүмийн орой дээрээс улаан шар хувцастай ихэс лам нарыг хараад бор шуу шиг жижигхан харагдаад их гисхүйг гараараа зангаж үсэр гэж тохиход миний энэ шүхр минь хангардын далавчиг болж эндээс намайг долоон уулын цаанд буулгадагч болоосоо гэж аман дотроо
ээж юм нэ гэж шивнээд үсэрсэн санаанд оржээ. Шүхр нь пад хийгээд дэлгэж буняг хоёр сугнаас нь өргөж олон удаа үсэр нисэж би нэг сонихон болоод ирдэг байдал нь мэдэгдэж үүрийн зөөлөн сэлэхний аясаа шүхрээ татлагаар нь задалж дор ногоон зүлгэн дээр сууж байсан ихэс лам нарын дээгүр нисэн өнгөрөхдөө зуугийн их лам нарын ламын гуйлан шанах шиг хүрэн халдсан толгойн тав тодхон ив илхэн үзэгцэн буньягийн санаанд оржээ. Гайхан цочцоосон лам нар гар хуруугаараа зааж дүнгэр дүнгэр дугуралцаж байсан нь дуулдаж олон суургад хэрмийн яралд буучхаад өөдөөс нь айсгүй лам нарын зүг эмээ харж байсан нь буньягийн санаанд орж ирлээ. Тэгээд тэр өдөр олон хувиргийн өмнө их гисгүй бэрээгээрээ баган цохин цогтомдож вина ёсонд хувраг гүний зарчимд үл нийцэлцэх явдал үдүүлсэн банд буньяг шүхрийн шатааж зуу торголт гэж ял оноосон. Чирэг дугуйч нарын зоон дээр нь торлогдож эхэлсэн нь санаанд оржээ. Зиндааны нөхд нь айн сандарсан нүдээр харж торлог нуруунд дээр нь буухан тэсхийн аргагүй өвчтэй ижи ижи гэж бахирч байсан 10 11 15 16 гэж торлог тоолж байсан дугунчийн дуулдаж байснаа юу ч мэдхтэй байсан доо. Одоо зуугийн лам нарын яс тавьдаг газар хөвтөж байгааг бодвол намайг үхсэн гэж энэ рүү авчран хайжээ гэж бодоод толгоо өндих гэтэл ар нуруугаар нь хутгалах шиг өвдөд шүлэн хүзэг нь хатгуулах шиг болж яалсанд залбун халтар сүүлээ шарам босож буньягийн амгалцсан уруулыг долоожээ. Өндийж босох гэтэл зад нүдүүлсэн би тэсгэлгүй өвцөнд буньяа түр ухаан алдаж дахин мэдээ ороход өнөөх залбун халтарч байхгүй уламж ганцаарцсан шиг болж нүднээсээ нулимс цогруулан цорхиртол уйлах гэтэл зодуулж бархирсан сөөсөн хоолойноос шүүхних чимээ гарахаас биш дуу гарч өгсөнгөө. Ижи ижи гэж шивнэн омголцсон уруулаад олоож цангаж хатсан амаа дэмий хангалцлаа. Торлогдуулсан нуруу зоон улайлгсан төмрөөр хайрч байгаа юм шиг өвдөж жаал хүүгэн би халуурч толгойг төмөр боолтоор шахаж боосон юм шиг хоёр чамар хайд нь лук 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 гэж лантуугаар зөхөж байхад л багтаа цорхоо хараг иртээ ижинхэн дэргэд өвтөж байх шиг хүүгээ дэмич лам болгоудаа гэж тэр жил хэлж байсантайгаа адил ижи минь гасалж нуруугийн нийлж байх шиг зөөлөн хуруугаараа хөлөөс нь өөд нь нийлэх бүр өвтөх нь барагдан би тун сони хөнгөн болж байх шиг шүхүртэй өлгөөгдөн агаарт хөвж нисэж байх шиг санагцаар ижи ижи гэж шивнсээр буня мэдээ алдаж үхтхийн өмнө хүү минь ээ наашир чи хаана байна гэж аль хэдийн насварсан ижийн холоос дуудах шиг чихэнд нь дуулдаж ээ би энд байна гэхэд л хоолоо нь хэрчигнэж нэг юм дуурах шиг болоод хөлөөж ийж бүх биен тавигдчихэ. Монгол улсын 18 дугаар онд Герман улсын монголч эрдэмтэн Эрих Хайнштейн баруун аймгаар явахдаа Улиастай хотод Орос цэрэн гэдэг өвгөнг Улиастай гэсэр сүмэнд орон нутгийн тун сонихон музей үүсгэн байгуулсанд нь тэр үеийн судар бичгийн хүрээлэнгээс музей модон тэмдэг хүргэж өгөөд өвгөн цэрэнгийн байгуулсан музей нэг байшинд Улиастай амбны хуучин данс бичиг байсныг сонирхож зөхөж үзэхэд Тэнгэр тэтгэснэ 10 дугаар оны бичиг хэргийн дансанд Эрдэнцууд шүхэр хэрэглэж ниссэн банд буньяг торлогдсон шийтгсний учрыг мэдүүлсэн бичиг үүсэж Европт Отто Лилиантал гэдэг герман хүн анх шүхэр хэрэглэж нисхийг оролтноос аль эрт Эрдэнцууд нэг ядуу жаал банд буньяа цаваа ухаан санаагаар шүхэр хэрэглэж нисэх гэж оролдоод торлог даасан гүхсний Улиастай амбанд айлтхан мэдгдсэн бичгийг гашууд үүссэн билээ. Парашют гэж манайхны гадаад үгээр хэлдэг нь монголоор шүхэр гэсэн үгт бол ахトゥ өвөр монголд парашютч гэдгийг шүхэрч гэж дэлхийн нийтийн явсаар тэр үгийн утгыг өөрийнхөө их хэлээр орчуулан нэрлэдэг нь бахтай хэрэг. Гагцгүй уйрал бусын цаг төрөөд урдын үйсд ардын хичнээн авьяастай хүн ингэж хөөрхий буняа шиг
авьяас чадлаа гаргаж чаддгүй амь бие хохирч байсныг санахад гашуудалтай хэлэх үү. Миний тэмдэглэлийн дэвтэрт 29 жилийн өмнө Ульяанстай амбны хуучин данснаас гисэр сүмд байгуулсан музейд Бүня бандын шүхүр хэрэглэн тэнгэр тэтгэгчийн 10 дугаар онд нисэж торлогдуулан өгснийг үзэв гэж товч тэмдэглэл хийсэн энэ 1957 оны зуны сүүл сард туур болгож бичсэн учир гэвэл Ульяанстад өвгөн цэрингийн байгуулсан музейг намайг 55 онд Чехословакийн эрдэмтэн Повхатай Ульяанстагаар явахад байхгүй болж Ульяанстай амбны хуучин данс харна үргэдэж үгүй болоод ойрын хэдэн жилд шинчлэн байгуулсан орон нутгийн судлах кабинетч амбсан хуучин данс хар юмгүй тул монгол шүхүрчийн тухай түүхэнд орох гашуудлыг тэр баримт нь үгүй боловч уран зохиолын нэг өгүүлэлт нэр нь орж хойч юмшсан хүнд дурсагдаг гэж үүнийг бичлээ. Уг бичих нь байвал Сүрхий лам төршмөл зохиож Хөөрхи Бүниагийн өгсөн өчг 15-6-тай хүүхдийн амнаас гарсан үгийг тэр хэвээр нь тун аятайхан тэмдэглэн авч хэрхэн торлогдсон шийтгсэн мөн тэр шийтгэлийг даалгүй өгсөн зэргийг сүрхий бичсэн бичиг байсан билээ. Орос цэрин өвгөн тэр жаалыг голон тасраагүй байхад хайчихсан гэж хуучжуулийн амнаас багтаа дуусан гэж хэлсэн үг нь миний зээжинд одоо хүртэл тодорхой бий. Гагцхүү тэр бичгийн доторхоо нарийн үг өчгийг он удаж мартжээ.